эндрэ намаг дагаад энэ жилийнх өрөөг нэг хэлэх хандтаа. Хайраар хувьсаг. Та хайраар хувьсаж гэнэ үү? Таны амьдралд хувьсган өөрчлөлт бий болж гэнэ үү? Танай гэр бүлд хувьсган өөрчлөлт бий болж гэнэ. Таны ажлын байранд хувьсган өөрчлөлт бий болж гэнэ. Таны ангид, таны сургууль дээр хувьсган өөрчлөлт бий болж гэнэ. Бид бол нөлөөлөгч, бид бурхнаар дуудагдсан удирдагч, нөлөөлөгч хүмүүс. Өдөр хамтдаа 1-р Тимоти 1:12-аас 17-р эшлэлийг өдөр хамт гаргая. Энэ бол өнөөдрийн бидний ээлжид хамтаа судлах багц эшлэл байна. За бүгдэр яг нэг хүн шиг, нэг чуулган шиг хамтдаа унши. 1:23 ая. Би гомрохдаг гэсэн байна. Би тунирхдаг гэсэн байна. Юу гэсэн байна Паул? Би талархдаг гэж хэлсэн. Би талархдаг гэж. Цааш нь харъя. Би урд нь доромжлогч, хавчигч, хүчрхийлэгч байсан ч өршөөлийг ав. Учир нь би үл итгэл дор мэдхгүйгээр үлдсэн юм а гэж хэлсэн. Цааш нь Христ Есүс нүгэлтнүүдийг аврахаар ертөнцид ирсэн гэдэг нь итгэмжит бөгөөд бүрэн зөвшөөрөхөд зохистой үг мөн. Тэдний эхнийх нь би байна. Амен. 17 дээр юу ч хэлсэн бай, хамт унши. 90 уюудын хаан мөхөшгүй үл үзэгдэх цор ганц бурханд хүндлэл ба алдарн үеийн үед байх болтугай. Амен. Өнөөдөр бүгдээрээ хамтдаа удирдахчийн итгэл үнэмшил гэсэн цуврал номлоо үргэлжлүүлээ. Тэгэхээр бид удирдахч хүнд байх итгэл үнэмшлийн талаар өнөөдөр хуваалцаж ярилцаж байна. Хэрвээ удирдахч хүн өөрийнхөө итгэл үнэмшлийг тодорхойлохгүй бол маш эрсдэлтэй, аюултай. Таныг дагж байгаа хүмүүс хаашаа явахаа мэдэхгүй болно, тийм ээ. Юуг зорж байгаа? Мөн таны дотор байгаа итгэл үнэмшлийг гаднаа харагдахгүй хүмүүсийг дагуулхад нөлөө үзүүлэхгүй болно гэсэн. Тэгэхээр удирдахч хүмүүст тодорхой, маш тодорхой итгэл үнэмшил байх хэрэгтэй. Тэгэхээр Илч Паулд байсан тодорхой итгэл үнэмшлүүдийн талаар бид нар ярьж байгаа гэсэн. Хэрвээ бидний итгэл үнэмшил тодорхой биш байвал бидний үйлдэлүүд бас тодорхой биш болно гэсэн. Ягагтвэл итгэл үнэмшлээс бидний үйлдэл гардаг учраас тийм үү? Бидний үйлдэл тодорхой байвал бид маш тодорхой хувь тавиланг амьдралыг тийм үү? Амьдралын тэр харгуй, жим, зам гэж нэрлэдэг тэр амьдралыг бид нар тодорхой амьдралыг харж чадахгүй гэсэн. Маш бүрхэг, эргэлзээтэй, ганхсан салхинд тийм хамхуул шиг хийсэн яг тэр амьдрал гэсэн. Үүнийг Илч Паул Тимот номон дээр юу гэж та нар битгий төрс сүрсэн хөлөг онгоц мэт итгэлээр амьдраа гэж хэлсэн ба тийм өөрөлдвөл хизээч салхи цохоход нураа дунж мэтгэр тийм хизээч далаанд давалга ирээд нүтгэд живж мэтгэр тийм амьдрал гэсэн үг тийм энэ бол тодорхой итгэл үнэмшилгүй тийм бат суургүй амьдарч байгаа амьдралын тухай ярьж байна. Тэгэхээр бид нар удирдахчийн итгэл үнэмшил яагаад чухал вэ гэдэг талаар бид дахин давтан онцлын нэсгээс харж. Өнөөдөр би та нартай нэг сэдвээр дээр, нэг гол санаан дээр эсний үгийг яг 5 багц энэ 5 ишлэл дотроос бид нар хамтдаа таныг олж хараасай гэж хүсэж байна. Энэ бол удирдахчийн дотор хийдэг бурхны ажил. Бүгдээрээ намайг дагаад хэлэх. Удирдахчийн дотор хийгддэг бурхны ажил. Үүнийг нэгүсэл гэж хэлдэг. Тэгэхээр өршөөл нэгүсэл гэдэг бол удирдахчид бусдыг Христ рүү дагуулж байгаа хүмүүс та бидний амьдрал эхлээд ирсэн байх хэвээр тэр нэг зүйл. Эхлээд таны дотор хийх хэвээр нэг ажил. Тэр бол Бурхны нэгүслийн ажил. Амен үү. Бид бусдыг өөрчлөх гэж, бусдыг хувьсгах гэж хичээж зүтгэж чармайхаас уртаа нэг зүйл бидний амьдралд болох хэвээр гэдэг тухай Паул ярьж байгаа. Тэр юу вэ? Энэ бол удирдахч хүний дотор хийгдэх ёстой бурхны ажил. Хэрвээ та энэ шатыг, энэ үеийг, энэ замналыг туулаагүй бол та бусдад нөлөөлөхөд тун адармаатай хэцүү байх болно гэсэн. Яагаад гэвэл та амьдраагүй учраас. Тийм үү? Та туулаагүй учраас. Та амсч мдээгүй учраас.
бас хүмүүс таны амьдралаас тэр зүйлийг харахгүй байгаа учраас та бусад нөлөөлөлт хэцүү болно гэсэн. Тэгэхээр удирдахч хүний дотор эхлээд бий болох хэрэгтэй ажил байна. Мэн үү? Тийм учраас бүдрээ намайг дагаад хэлгүү. Хийхээс өмнө байх. Байх нь нэгдүгээрт гэж тийм. Бүдрээ намайг дагаад хийхээс өмнө байх нь нэгдүгээрт. Байх нь болох хин нэгэн болох. Хин нэгэн байна гэдэг нь нэгдүгээр хэсэг. Паул бурхны нэгүслэр одоогийн Паул болсон юм а гэдгийг 12 дугаар ишлэл дээр хамгийн ихэлж хэлэхдээ тэр хідэн үйл үгийг хэрэглэсэн. Тэр юу гэж хэлсэн? Намайг бурхан хүчрэгжүүлсэн гэж хэлсэн нэгтгэн тийм үү? Дараа нь юу гэж хэлсэн? Намайг бурхан итгэмжит гэж тооцсон гэж хэлсэн. Дараа нь тэгэд бурхан намайг үйлчлэлд тавьсан гэж хэлсэн. Паулын хэрэглэж байгаа бидний энэ өгүүлбэр бүтцийг харах юм бол энэ ч бурхан, бурхны оролцооны тухай бурхан хийсэн гэж хэлсэн. Хүний ажил биш. Бурхны ажил гэдгийг хэлсэн. Энэ бол нэгүслийн ажил тийм. Хин нэгэн хүн, хин нэгэн хүндээ хийж чадахгүй ажил байна. Хин нэгэн хүн, хин нэгний хэрэгцээг хангаж чадахгүй ажил гэж. Энэ бол бурхны хийдэг ажил. Үүнийг бид нэгүсэл гэж хэл. Мөн үү? Нэгүсэл гэж юу вэ? Бид та бид хүртэх зохисгүй. Та бид авах зохисгүй тэр зүйлийг, нэг зүйлийг бид бурхнаас авсан хүмүүс. Бурхны өршөөл нэгүслэр. Үүнийг нэгүсэл гэж хэлдэг тийм үү? Энэ бол сайн мэдээг бид авсан гэсэн бурхны нэгүслэр. Паул 12 дугаар ишлэл дээр юу гэж хэлж байгааг бол бурхан намайг хүчрэгжүүлсэн гэж хэлсэн. Бурхан намайг итгэмжит гэж тооцсон. Бурхан намайг үйлчлэлээр тавьсан гэж хэлсэн. Одоогийн Паул яг ийм хүн болсон. Өнөөдөр бид нар энэ ишлэлээс харах юм бол нэгүслийг ойлгохын тулд одоогийн Паулыг бид өмнөх Паултай харьцуулах ёстой гэсэн. Өнгөрсөн Паулыг ойлгохгүйгээр бид одоогийн Паулыг хязгаарж ойлгож чадахгүй тийм үү? Тэгэхээр Паул урд нь хэн байсан гэдгийг 13 дугаар ишлэлээс харах юм бол Паул дурдсан ба. 13 дугаар ишлэл дээр юу гэж хэлсэн? Паул өмнө нь хэн байснаа маш тов тодорхой санаж байгаа. Паул Христэд итгэснээрс хойш даруй тийм үү? 40-50 жилийн дараа энэ загтлыг бичиж байгаа тийм үү? Гэхдээ Паул Христэд итгэхээс өмнө хэн байснаа тэр тов тодорхой яг өчигдөр юм шиг санаж бичиж байгаа. Тэр юу гэж хэлсэн бэ 13 дугаар ишлэл дээр? Би өрд нь доромжлогч байсан гэж хэлсэн. Би хавчигч байсан. Би хүчрхийлэгч байсан. Харин одоо өршөөлийг авлаа гэж хэлсэн. Паул амьдралынхаа яг сүүлчийн мөчөд өөрийнхөө амьдралыг эргэж хараад Христийг дагсан амьдралаа дүгнээд бас дараагийн залгамж халаа залуу удирдахчд хандаад Бурхны нэгүслийн ажлыг удирдахч хүний дотор хийхлээд хийдэг хэвээр ажлын тухай ярихдаа тэр маш тов тодорхой ихтгэл өнөмшлтэйгээр ингэж хэлсэн. Тэгээд тэр өнгөрсөн нь хараад өнгөрсөндөө хэн байсан нь тэр маш тодорхой санаж байгаа гэсэн. Би танаас асууя. Та бид өнгөрсөн амьдралаа хэр зэрэг санддаг вэ? Та Христээр ирэхээс өмнө хэн байснаа арай мартацсан яваа биш үү? Би тэгвэл таныг өнөөдөр Паулын жишээ, Паул удирдахчийн жишээгээр би таныг урамшиж бас энэ зүйлийг хэрэгжүүлээсэй гэж хүсэж байна. Та хэн байснаа хэзээ ч мартаж болохгүй. Хэрвээ та хэн байснаа мартвал та Бурхны нэгүслийг, Бурхны өршөөлийг та амархан мартна гэсэн. Үлс номын 8-ын 3-р ишлэлээр Паул хэн гэж тодорхойлсон бэ? Бүгдээрээ харъя. Паул ямар хүн байсан талаар бүгдээрээ хамтдаа Үлс номын 2-3 ишлэлээс бүгдээрээ хамт харъя. Харин Саул айлаас айлд орж, Ерем гэлгүй баривчлалын шоронд хээ чуулганыг тарамдуулж байлаа гэж хэлсэн. За, маш аимшигтай нөхөр байсан бооч. Чуулганыг нураахыг, чуулганыг тарамдуулахыг, чуулганыг хаалгыг хүсэж байгаа юм. Түүний нэрийг Саул гэдэг байсан, тийм үү? Саул. Тэсвэл нэр нь өөрчлөгдсөн тийм. За. Мөн Үлс 9-ийн 1-с 2-р ишлэлийг харуул Саул хэн байсан бэ? Эзний дагалдагчдыг алч хэдэн гэж Саул айхэлж уухлан тэргүүн тахилч дээр очисон гэж хэлсэн. Мөнөөх замд хамаарх эрэгтэй эмэгтэй хэнийгч болов барьж хүлж Иерусалимд хөргүүлэхийн тулд Дамаскын синагогуудад загтал илгээхийг түнэс хүсжээ гэж хэлсэн. Зүгээр ч нэг тийм үе яриад юм уу? Зүгээр ч нэг эсэргүүцдэг нэг юм биш. Харин тэр зүйлээ яг бодит болохын тулд улааж байгаа. Маш хүчтэй эсэргүүцэгч, загалмайн дайсан нөхрийг харж байна. Мөн Паул
энэ бол Саулын амьдрал. Галат 1-ийн 13 дугаар эшлэл дээр Паул Галатын захидлын ихэнд бас ингэж хэлсэн. Юу гэж хэлсэн бэ? Учир нь юдэизм доторх миний урдын амьдралын хэв маяг болон хэрхэн бурхны чуулганы хит хавчиж устдахыг оролдож байсныг минь та нарт дуулсан гэж хэлсэн. Паул энэ захидлыг эхлэхэд тэр урд нь мдэггүйгээсээ болоод өөр итгэл үнэмшилтэй байснаасаа болоод чуулганыг хавчиж дормжлогч нэгэн байсан тухайн хэлсэн. Бид нар яг энэ хэсгээс бид нар суралцах нэг үнэн байна ах танаа. Та өмнө нь хэн байснаа өргөлж санах ёстой. Та бурхны нэгүслийг авахаас өмнө таны амьдрал ямар байсныг та санах ёстой. Хэрвээ та энэ өнгөрснийг мартвал та бурхны нэгүсэл талархагч нэгэн байж чадахгүй. Бурхан юу хийснийг та хийсэнд талархгүй гэсэн. 13 дугаар эшлэлийн 2 дахь өгүүлбэр их чухал өгүүлбэр. Хэрвээ та тэмдэглэл хөтлж байгаа бол та энэ өгүүлбэрийн дагуу зурж болно. Та өөрөө Библийг ашиглаж байгаа бол энд юу гэж хэлсэн бэ? Учир нь би үл итгэл дор мэдхгүйгээр үлдсэн гэж хэлсэн. Паул юу гэж хэлсэн бэ? Би өмнө нь дормжлогч, хавчигч, би аимшигтай хүн байсан. Би заалмаан дайсан байсан. Гэхдээ юу гэж хэлж байна? Би үүнийг мэдхгүйгээр үлдсэн гэж хэлсэн. Бурхны өршөөлийг, бурхны энерлийг, бурхны уучлалыг авах нэг шалтгаан Паулд байсан. Бурхан түүнийг өршөөлсөн гэж хэлсэн тийм үү? Яагаад вэ? Яагаад бол Паул мдэггүйгээс болоод мэдхгүйгээр энэ зүйлийг хийсэн. За, эндээс бид нар бас суралцах чухал үнэн байна. Мэдж байгаад мэдсээр байж хийх, мэдхгүйгээр хийх хоёрт ялгаа байна. Санаатагаар хийх, санаандуу хийх хоёрт ялгаа байна. Харин Паулын хувьд энд Бурханаас өршөөлийг авсан нэг шалтгааныг тэнд энд хэлсэн. Юу гэж хэлж байгаа вэ? Учир нь би үл итгэл дор мэдхгүйгээр үлдсэн гэж хэлсэн. Мэдхгүйгээр үлдсэн учраас Бурхан түүнд өршөөлийг үзүүлсэн. Хэрвээ Бурханы эсрэг санаатагаар үргэлжлүүлэн нүгэл үйлцээр байгаа хүмүүст Бурхан энэ өршөөлө үзүүлэх болов та яа гэж бодож? Үннийг мэдсэн атлаа үргэлжлүүлэн эсрэг тал зогсож байгаа. Үргэлжлүүлэн эсэргүүцээр байгаа. Үргэлжлүүлэн загалмайн яг дайсан мэт амьдарч байгаа. Тэр амьдралын хэв маягийн тухай. Үргэлжлүүлэн гэмээ хийсэр байгаа амьдрал, тийм? Харин би энэ хүмүүст, ийм хүмүүс бидний дунд байгаа бол, чуулганд байдаг бол би өнөөдөр эзний үгийг дамжуулахыг хүсэж байна. Юу гэж хэлж байгааг вэл энэ хүмүүс бурхны өршөөл байхгүй гэдгийг бичээс бидэнд сануулдаг. Ялангуяа хуучин гэрээний шүлөө тийм үү? Хуучин гэрээний яг энэ санааг дэмжсэн еврей номон дээр тийм үү? Еврей номыг бичсэн хүн еврей номын 10:26-аас 29-р шүлээр ингэж хэлсэн. Бүгдэр хамтдаа харъя. Учир нь бид үнэнний мэдлэгийг хүлээн авсныхаа дараа зоргоороо нүгэл үйлцээр байвал нүглийн төлөөх тахил цаашид үлдэхгүй гэж хэлсэн. Маш хатуу хэлсэн байгаа. Таны нүгэлд өршөөл байхгүй гэсэн санааг энд хэлж байгаа. Яагаад гэвэл та үннийг аль хэдийн мэдсэн, Бурхны хайр, нэгүслийг аль хэдийн тавирх амьдрал амталж мэдсэн гэсэн атлаа та өөрөө зоргоор нүгэл үйлцээр байвал юу гэж хэлж байна? Тань дахиад Бурханаас өршөөл байхгүй гэж хэлж байгаа. Хатуу байгаач. Тийм учраас ахтунараа. Санаатай санаандгүй хийх нүгэл хоёр том ялгаа байна. Мдээгүй хийх, мэдсээр мэдсэн байж хийх хоёр том ялгаа байна. Шийтгэл нь хор хохирол нь ялгаатай том. Бурхан Паулын нүглийг уучлсан. Төвний нүглийг уучлаа зовсохгүй төвний итгэмжтэй гэж тооцсон. Бурхан Паулыг итгэмжтэй гэж тооцсон учраас төвнийг өөрөө илч болгосон. Энэ бол Бурхны нэгүслийн ажил. Паулын амьдралд ирсэн Бурхны нэгүсэл. Бурхан дэндүү хатуу зүрхтэй Христийн дайсан байсан ийм хүнийг Бурхан өөрчилж чадсан бол өөр хэнийг ч өөрчилж чадахгүй гэж байна. Тийм учраас Паулын амьдралын энэ үлгэр дуурайл жишээ бол нэгүслийн ажил бол биднэрт ирж байгаа жишээ бас урмын мэдээ болж ирж байгаа. Чуулганы хавчигч, дормжлогч,
чуулганыг тараадаг ийм хатуу зүрхтэй нэг бүр Христийн эсрэг дайсан болж исэн нэг Бурхан өөрчилж чадсан юм бол өөр хэнийг ч өөрчилж чадахгүй гэж байна. Таны хайртай хүмүүсийг Бурхан өөрчилж чадна. Бурханд итгэлээ тавьсан хэвээр байгаа. Амен уу. Залбирсан хэвээр байгаа. Амен уу. Бурхан авралын ажлаа хийх бол. Бурхан танд залбирхийг сануулж байгаа бол юуны төлөө гэж та бодож үзэх ёстой гэсэн. Бурхан яагаад энэ хүний амьдралыг танд сануулад байгаа гэдгийг та тунгааж үзэх ёстой гэсэн. Бурхан хайртай учраас тэр тийм. Бурхан мөхөөлхийг хүсэхгүй байгаа учраас тэр. Тийм биш гэж үү? Бурхан яагаад чуулганд олон олон айлхаг давсан хийгдэж байгаа? Яагаад гэвэл Бурхан хэнийг нь ч мөхөөсэй гэж хүсэхгүй байгаа учраас. Бидний хайртай хүмүүс, хамаатнууд бид харилцаанд нөлөөлж байгаа тэр бүх хүмүүс эзэн өөрөө сайн мэдэг сонсохыг хүсэж байгаа учраас. Тэгээ хожим нь яг Паул шиг бид оромжлогч байсан, би эсэргүүцэгч байсан, би Христийн чуулганыг эсэргүүцдэг нэгэн байсан. Харин одоо би өршөөлөгийг авсан гэж хэлэх дахиад нэг Паулыг босгохын тулд Бурхан энэ нэгүслийн ажлыг хийх бол. 14-р эшлэлийг харах юм бол тэнд ингэж хэлсэн. Эзний маань нэгүсэл Христ Есүсдийн хайр ба итгэлийн хамт бэлхэн байваа гэж хэлсэн. Энэ хэсэг дээр Паул Бурханы нэгүсэлд ямар их талархалтай хандж байгааг. Паул амьдралдаа ирсэн Бурханы энэ ерөөл, Бурханы өршөөлийг ямар их өндөр байр суурин тавьж байгааг бид нар түүний хэлсэн үгнүүдээс харж байна. Тэгм Паул энд би ийм байсан. Би талархдаг. Би өршөөлийг авлаа. Би байна. Тэр нүгэлтнүүдийн хамгийн ихнийх нь би өршөөлийг авсан гэх мэтчилэн яг өөрийнхөө амьдрал хувьчлан тийм үү? Хувьчилсан байдлаар тусгаж байгаа хэллэгүүд олон гарч байна. Өөрөөр хэлбэл энэ удирдахчийн дотор хийгдэж байгаа Бурхны ажлын тухай. Паулын дотор хийгдэж байгаа Бурхны ажил. Итгэл, хайр хоёр энд хамт дахиад хэлэгдсэн байгаа тийм үү? Хэрвээ бид нар 1-р бүлгийн 5-р эшлэлээс итгэлийн хувиршгүй итгэлийн хайр гэж нэрлэгдсэн, итгэлийн хайр гэж хэлэгдсэн үг тийм үү? Энэ хэд хэдэн зүйлээс энэ хайр бий болдог тухай бид нар ярьжсэн тийм үү? Цэвэр зүрхнээс энэ хайр гардаг. Сайн мөс чанараас энэ хайр гардаг. Мөн хувиршгүй буюу жинхэнэ хоёр нүргүй итгэлээс энэ хайр гардаг тухай ярьжсэн тийм үү? Харин дахиад энэ бүлгийн дунд хэсэгт Паул дахиад энэ хайр юутай холбон Паул энэ бичиж байгаа гэвэл энэ итгэлийн хайрыг Бурхны нэгүсэлтэй хамт бичсэн байна. Нэг өгүүлбэр дотор оруулж ирсэн. Тийм үү? Өөрөөр хэлбэл Бурхны энэ нэгүсэл нь Бурхны хайрлж байгаа хайр итгэлтэй минь хамт бэлхэж цалгиж байна гэж бичсэн. Өөрөөр хэлбэл энэ юу хэлж байгаа? Нэгүслээс ирдэг хайрын тухай. Нэгүслээс ирдэг итгэлийн тухай Паул ярьж байгаа гэсэн. Нэгүсэл Бурхан нэгүүлсэн учраас Бурхан Паулд ийм сайн хандсан учраас Паулын дотор бэлхэж байгаа итгэлийн тухай. Паулын дотор цалигж байгаа тэр хайрын тухай Паул ярьж байна гэсэн. Өдөрөө намайг дагаад хэлэхгүй Бурханы нэгүсэл намайг хайрлах урам өдөөлт болдгоо гэж. Паулын амьдралын итгэл хайрын тухай харах юм бол тэр дундрахгүй байгаа тийм үү дундрахгүй байгаа нууцыг бид харах юм бол тэр юутай холбоотойг вэ тэр дундрахгүй байгаа нэгүсэлтэй холбоотой. Амен үү. Яагаад цалигж байгаа вэ гэвэл тийм үү яагаад гэвэл Паул Бурхны нэгүслийг нэгүслээр амьдарч байгаа учраас Бурхны нэгүслийг тийм өндөр байр суурин тавьж байгаа учраас Бурхны нэгүсэл түүнийг ямар адгийн ямар муухай хүн байхад ямар ч нэгүслийг авах зохисгүй хүн байхад Бурхны зүйлийг хийсэн бэ гэдгийг ухаарч байгаа тэр амьдралаас яг энэ итгэл нь энэ хайр нь ундарч байгаа гэсэн санаа. Бурхны нэгүсэл тэгээд та нар дараалын харж байгаа Бурхны нэгүсэл хайр тэгээд эндээс хайр тэгээд үйлчлэл урсан гардаг. Бурхан нэгүслээ танд өгсөн. Тэгээд та Бурхныг бусдыг хайрлах болсон. Тэр хайрын чинь илэрхийлэл болж таны амьдрал үйлс үр жимс үйлдэл урсан гардаг. Тэгээд энэ үйлс үйлчлэл нь эргээд нэгүслийг өгсөн Бурхан эцгийг алдаршуулдаг. Амен үү. За яг энэ тойрог Христийн амьдрал дотор нэгүсэл хайр үйлчлэл тийм үү? Тэгээд эргээд эзнийг алдаршуулж байгаа амьдрал. Яг энэ үйл явц бидний дотор удирдахч хүний амьдрал, итгэгч хүний амьдрал явагдаж явах хэвээр тэр дараалал.
Хэрвээ бид нэгүслийг дутуу ойлгох юм бол, тийм үү? Нэгүслийг бид нар дундуур үнэлэх юм бол бид итгэлийг, бид хайрыг ч гэсэн дундуур дутуу үнэлэх боломжтой гэсэн. Паул нэгүслэр миний итгэл, хайр цалгиж бэлхэж байгаа гэж хэлсэн. Амен үү? Амен. Өдрөө намайг дагаад би нэгүслийг авсан хөөнг гэж. Би өршөөлийг авсан хүн гэж. Та өмнөх амьдралаа санаж байна уу? Христ дээр ирэхээс өмнөх амьдралаа та санаж байна уу? 3 сарын өмнө байна уу? 3 жилийн өмнө байна уу? Эсвэл 20 жилийн өмнөх байна уу? Хизээ цаг хугацааны үед хизээ байсан. Харин та бурхан таны амьдралд юу хийснийг та санаж байна. Энэ зүйлийг мартаж болохгүй гэсэн. Амен. Бурханы нэгүслийг санахын тулд өмнө та хэн байснаа дандаа санах хэрэгтэй гэсэн. Паул үнийг мартаагүй байх тэр төв тодорхой хэлсэн. Би бол доромжлогч, би хавчигч, би ийм хүн байсан гэж хэлсэн. Харин би өршөөлийг авлаа гэж хэлсэн. Паул өмнө хэн байснаа үргэлж санаж амьдарч байгаа шигэ. 14-р ишлэл дээр юу гэж хэлж байгаа гэвэл тэр бас бурханд үргэлж талархаа бас мартаагүй. Тэр өмнө хэн байснаа мартаагүй шигэ бас бурхан түүний амьдрал юу хийсэн талархаа тэр бас мартаагүй. Тэгээ 12-р ишлэл эхлэхтэй тийм үү? Би эзэн Есүс Христэд би талархтгаа гэж хэлсэн. Дахиад 14-р ишлэл дээр бас энэ талархал яг бэлхэн байгаа. Тэр талархлын тэр утга агуулга түүний хэлсэн үг дотор байгаад эзний маань нэгүсэл Христ Есүстэй хайр ба итгэлийн хамт бэлхэж байгаа гэж хэлсэн. Хайр итгэлээр бэлхэн амьдрна гэдэг бол тийм бурхны нэгүслээр амьдарч байгаа хүний бас нэг шинж тэмдэг байх тийм. Түүний итгэл нь цэвэр, дүүрэн, бэлхэн байгаа нэг нууц бол түүний бурхны нэгүслээр нэгүслийн дагуу амьдарч байгаа амьдрал. Бурхны нэгүслийн улмаас Паулын амьдрал Христ Есүс дотор хайр ба итгэлээр дүүрсэн. Бурхны нэгүслийн улмаас өөр зүйлэр биш. Бурхны нэгүслийн улмаас Паулын амьдрал Христ Есүс дотор хайр ба итгэлээр дүүрч байгаа. 15-р эшлэл бүдээр цаашнаар юу гэж хэлж байгаа вэ? Одоо энд Паул сайн өөрийнхөө тунхагладаг сайн мэдээг бидэнд маш товчлон, маш тодорхой байдлаар нэгтгээд дүгнээд бидэнд өгч байгаа. Энэ бол сайн мэдээ. Та нар сайн мэдээ гэхээр тийм үү? Маш их тийм олон Библийн түүх хуучин гэдэг шинэ гэр хүртэл маш олон түүх агуулгыг бодож байгаа. Гэхдээ энэ бүгдийг нэгтгээд дүгнээд товш байдлаар Паул Тимотийн захидлыг эхлэхэд хэлж байгаа. Юу гэж хэлж байгаа? 1-р Тимот 1:15-р эшлэнийг харъя. Христ Есүс нүгэлтнүүдийг аврахаар ертөнцид ирсэн гэдэг нь итгэмжит бөгөөд бүрэн зөвшөөрөхөд зохистой үг мөн. Тэдний эхнийх нь би байна гэж хэлсэн. Пастор сайн мэдээ гэж юу юм бэ гэж танараас хэнийг насвал би танд энэ бол сайн мэдээ юм а гэж хэл. 1-р бүлгийн 11-р бидний 2-7 хоногийн өмнө суралцж байсан тийм үү төгсгөлд нь энэ нь надад даалгагдсан ивэлт бурхны алдрын сайн мэдээний дагуу юм а гэж хэлсэн. Паулын тунхаглал тэр зүгэл сайн мэдээ гэж юу вэ гэдгийг одоо энд бид нарт тодорхойлж бидэнд дэлгэж харуулж байгаа. Тэр юу вэ? Есүс Христ нүгэлтнүүдийг аврахаар ирсэн. Энэ бол сайн мэдээ гэж. Амен үү? Христ Есүс зөвхт хүмүүсийг аврахаар ирсэн. Энэ сайн мэдээ мөн үү? Библиэд ч хэлдэггүй тийм үү? Энэ бол сайн мэдээ биш. Есүс Христ ухаантай хүмүүсийг аврахаар ирсэн. Энэ сайн мэдээ мөн үү? Есүс Христ баян хүмүүсийг аврахаар ирсэн. Энэ сайн мэдээ мөн үү? Тэр бид нар цогц бүхэл агуулгаар нь хараад яг Илч Паул хурангуулж байгаа энэ сайн мэдээг бид ойлгол юу гэж хэлж байна. Сайн мэдээ бол нүгэлтнүүдийг аврахаар ирсэн Христийн тухай гэж хэлж байгаа. Марк 2:17-р ишлэлдэр Есүс ингэж хэлсэн байна тийм үү? Есүс өөрөө сайн мэдээг бас ингэж хэлсэн. Эмч эрүүлд нь бус өвчтөд нь хэрэгтэй. Би Есүс Христ өөрийнхөө тухай ярьж байгаа. Би зөвхөн бус нүгэлтнүүдийг дуудахаар ирсэн гэж хэлсэн.
Эрүүл хүнд эмч хэрэгтэй юу? Эмч бол хамгийн хэрэгтэй хүн бол өвчтэй хүн тийм. Харин Есүс Христ энд хэлэв тэг зөөрлж хэлсэн ба тийм. Би зөвхөн хүмүүсийн төлөө өөрийгөө зөвхөн ариун гэж хэлж байгаа хүмүүсийн төлөө биш. Харин би өөрсдийгөө нүгэлтэй гэмтэй гэдэг хүлэн зөвшөөрж байгаа хүмүүсийн төлөө тэднийг аврахаар ирсэн гэж. Энэ бол сайн мэдээ. Хэн сайн мэдээ вэ? Тань шиг, бас над шиг нүгэлтэй хүмүүс сайн мэдээ. Амен үү? Өөрийгөө нүгэлтэй гэдэг хүлэн зөвшөөрж байгаа хүмүүс энэ шиг сайн мэдээ байхгүй. Амен үү? Энэ шиг нэгүсэл байхгүй. Үүн шиг өршөөл энерл байхгүй. Ром номын 3:9-10 дугаар ишлэл дээр юу гэж хэлсэн бэ? Бүх хүн нүгэлтэй гэж хэлсэн. Бүгд ээ хамт харъя. Ром 3:9-10. Тэгвэл яах вэ? Бид тэднээс давуу юм уу? Огт үгүй. Юдэчүүд хийгээд грекүүд бүгд нүгэл дор байдаг гэж бид урд нь ял тулгасан юм аа. Энэ нь ингэж бичигдчихэ. Бүгд ээ хамт уншия. Зөвхөн хүн алга ганц чалгаа гэж хэлсэн. Бичээсийн дагуу, сайн мэдээний дагуу зөвхөн хүн гэж байна уу? Баахгүй. Бүх хүн гэмтээ гэж хэлсэн. Ягаад илч Паул энэ сайн мэдээг бүрэн хүлээн зөвшөөрөх зохистой сайн мэдээ гэж хэлж байгаа вэ? Ягаад энэ нь итгэмжтэй гэж хэлж байгаа вэ? Ягаад гэвэл бүх хүн нүгэлтэд очирвэ. Тэд чинь тэнгэр илч биш ээ гэж хэлсэн байна. Тийм ариунхан амьтад бас биш ээ гэж хэлсэн. Тэд бүгдээрээ нүгэлтнүүд. Та бид бүгдээрээ гэм нүгэлтэд төрсөн. Бид Адам, Ева бидний бурхны өмнө төлөөлсөн анхны яг хүн төрлөختн гэдэг тийм үү? Энэ тодорхой төрлийн бүтээлийн яг уухан нь болох тэргүүн болох тэр хүмүүсийн үйлцсэн нүгэл дуулгаргүй байдлаас бол энэ нүгэл бидний амьдрал өвлөгдсөн. Бүх хүн гэмтэй гэж хэлсэн. Энэ бол бидний асуудал. Харин сайн мэдээ бол Есүс Христ нүгэлтнүүдийг аврахаар ирсэн. Амен үү? Та бидний өөрийгөө нүгэлтэй би энэ буулгаас, энэ ачаанаас, энэ асуудлаасаа би хизээч ангижрч чадахгүй гэж бодож байгаа тэр найдваргүй хүмүүст найдварыг авчрахаар Христ ирсэн. Үүнийг сайн мэдээ гэж хэлж байна. Иохны 3:16 бидний цээжээр мэддэг ишлэл байна тийм. Бурхан ертөнциг үнэхээр хайрласан да. Цорын ганц хүүгээ өгсөн тул хүүд итгэдэг бүхэн мөхөхгүй харин мөн хамтаа болно гэж хэлсэн. Бурханы хайр нь хэний төлөө гэж хэлсэн бэ? Бүх дэлхийн төлөө гэж хэлсэн. Бурханы энэ өршөөл нэгүүлсэн бүх хүмүүсийн төлөө гэж хэлж байна. Тэнд ялгуурлал байхгүй. Бурхны хайр, Бурхны энэ нэгүсэл ялгуурлаад гадна хоцрох нэгэн байхгүй гэсэн. Яг Бурхан нүгэлтнүүдийг аврахаар хүүг өгсөн. Энэ бол сайн мэд. Христ аварч чадхааргүй тийм нүгэлтэн хүн бидний дотор байна уу? За Христ бол яг вэ? Тэр нөхрийг бол аварч чадах байх, харин намайг бол аварч чадахгүй. Би чи бас адгийн амтан байхгүй гэж бодож байгаа юм байна уу бидний? Тэгвэл тэр танд хандсан үг. Танд хандсан Бурхны үг. Христ аварч чадахгүй. Христ уучлах чадхааргүй нүгэлтэн бидний дунд нэгч байхгүй. Амен үү? Амен. 16 дугаар ишлэл бүгдээр хамтдаа гараа. 16 дугаар ишлэл дээр илч байвал юу гэж хэлсэн? Тиймээс мөнх амийн төлөө өөрт нь итгэх хүмүүст үлгэр дуурайл болгон Есүс Христ төгс төвчээр эхлээд надад харуулснаар би өршөөлийг олж авсан гэж хэлсэн. Бид нэр дөнгөс сая удирдахч хүний дотор байгаа бурхны ажил, дотор хийдэг бурхны ажил буюу нэгүслийн ажлын талаар ярьжсэн тийм. Яг 15 дугаар эшлэл дуусаад 16 хүртэл бид нар яг энэ санааг бид нар ингэж онцолж ярьж байгаа. Харин 16 дугаар эшлэл дээр ирэх үед одоо удирдахчийн дотор хийгдэж байгаа бурхны нэгүслийн ажлыг олон гаднаас нь олон хүмүүсийн нэгүслийг харж байгаа тухай. Өөрөөр хэлбэл удирдахч хүний үлгэр дуурайлал болж байгаа тухай. Бид нар харж байна. Паул энэ ч өөрийнхөө амьдралын үлгэр дуурайлын тухай ялж байна. Хэрэв бид нар сайн анзаарахтай уншихгүй бол тийм үү? Хэрэв нухацтай уншихгүй бол энд яг Есүс Христийн үлгэр дуурайлал юм шиг уншигдгаар байна. Монгол хэлний найруулга дээр яг тэгээ бичсэн. Харин бид нар анзаарад яг нарийн нухацтай арах юм бол энд Илч Паулын үлгэр дуурайлын тухай бичсэн. Ямар үлгэр дуурайл? Би
нүгэлтнүүдийн дотроос хамгийн ихэнд зогсох ёстой, жагсах ёстой, номер нэгт үчигдэх ёстой тэр адгийн хүн байсан. Би энэ өршөөлийг авах зогсгүй тийм үү? Эзээч авах зогсгүй нэгэн байсан. Гэхдээ би өршөөлийг авсан. Надад ийм хүнд төвчээрэ харуулсан, ийм хүнийг төвчөж чадсан Есүс Христ гэж тийм үү? Бол гээд цааш нь Христэд итгэх, Бурханд итгэх, Бурханы авралыг, өршөөлийг авах тэр хүмүүс жишээ болгосон тухай энд Паул ярьж байна. Өөрөөр хэлбэл харагдаж байгаа нэгүсэл. Удирдах хүний дотор хийдэж байгаа нэгүсэл бол дотоод зүйл байна, тийм үү? Удирдахын дотор үний гаднаас нь хараад бид таамаглаж чадахгүй, тааварлаж чадахгүй. Аа, энэ ийм нэгүсэл байна гэж ярьж чадах. Харин одоо Паулын амьдрал энэ үлгэр дүүрэл бол Бурханы хийсэн ажлын үр жимс, үр дүн болгож хүмүүс хараад аа, Паул ийм хүнийг Бурхан өөрчилж чадсан юм бол Бурхан ийм хүнийг төвчдөг юм бол Бурхан бас намайг надад төвчээртэй хандах юм байна гэж бид нар энэ жишээг ухаарах боломжтой гэсэн үг. Бурханд итгэх хүмүүст Паулын жишээ үлгэр дуурайл болох тухай яг энэ хэсэгт хэлсэн юм. Хэрвээ Христ хамгийн адгийн хамгийн ёрийн нүгэлтэн болох Паул ийм төгс төвчээрийг харуулж байгаа юм бол өөр хэндэж тэр төвчээртэй хандаж чадахгүй гэж мөн үү? Танд төвчээртэй хандаж чадахгүй гэж. Надад төвчээртэй хандаж чадахгүй гэж. Илч Паул бол яг үнэндээ өөрийнхөө бичиж байгаа шиг тийм үү? Тийм үнэнч бас итгэмжгүй зөвхт бас тийм илч хүн байгааг. Харин бид Паулын амьдралыг бид түүний бичсэн бичвэрүүдээс, түүний амьдрал түүхүүдээс харах юм бол Паул үнэхээр Бурханд үнэнч хүн байсан. Паул үнэхээр итгэмжтэй хүн байсан. Тэр үнэхээр зөвхт хүн байсан. Гэхдээ Паул өөрийгөө тэгж тодорхойлоогүй. Тэр юу гэж хэлсэн бэ? Тэр өөрийгөө адгийн нүгэлтэн гэж тодорхойлсон. Та нарын зарим ч бодож байгаа юм. Паулд өөрийгөө жоохон худлаагаасаа дүр хэсгээд өөрийгөө даруу болгоод байгаа юм биш үү гэж. Хуурамч даруу байдал биш үү тийм үү? Өөрөө айгүй зөв амьдралтай, зөв итгэлтэй, зөв хүн байж өөрийгөө адгийн нүгэлтэн гэж хэлээд байна шүү дээ. Энэ хуурамч байдал, дүр хэсгсэн байдал биш үү гэж тийм үү? Паул худлаагаасаа тийм хуурамч даруу байдалтай байгаа юм биш үү гэж. Харин энэ хуурамч даруу байдал биш. Паул өөрийнхөө амьдралыг харж байгаа, дүгнж байгаа, үнэлж байгаа нь юутай холбоотой? Төвний амьдрал түүний дотор хийгдэж байгаа бурхны нэгүслийн ажлын үр дүн. Төвний бурхны нэгүслийн ажлаар энэ хүний амьдрал ингэж хэлбэржиж өөрчлөгдөж байгааг бид мэдгэсэн. Итгэгч хүн ариун амьдрах тусам юу болдгийг та мэдэх үү? Итгэгч хүн ариун амьдрах тусам өөрийгөө ариун биш гэдгийг ухаардаг. Итгэгч хүн ариун амьдрах тусам өөрийгөө ямар их ариун биш бузар болгыг итгэгч хүн олж хардаг. Бурхантай ойр алхах тусам, Бурхантай илүү ойртох тусам бид өөрийнхөө ариун бус бузар гэдгийг бүр илүү тод хардаг. Паулын амьдрал бол энэ баг. Паул Бурханыг ойроос тагсан. Бурхантай ойрхон алхсан. Тэгээд Бурханд ойртох тусам тэр ямар гимтэй гэдгээ Бурханы хүлийн зөвшөөрч. Бурхан өөрхөн гимүүдийг хилчилж байгаа, харуулж байгаа тийм үү? Тодорхой тод болгож байгаа. Тийм учраас сахтуун нараа би нүгэлтэн хүн биш ээ. Би энэ мө хэнийг бодуул гэж. Би энэ хэнийг бодвол арай гайгүй шүү дээ. Би бол ариун хүн гэж хэлж байгаа хүн бол тийм. Би гайгүй христчин гэж хэлж байгаа хүн байна. Би бол зөвхт хүн гэж хэлж байгаа бол. Би бол Библийн сургаал төгссөн хүн. Би бол мэд чамааг бодвол би ер нь бол би айлха төгссөн хүн гэж томорж байгаа бол тийм. Чамааг бол би христгэлийн суйртай гэж хэлж байгаа хүн. Уучлаарай. Тэр хүн бурхнаас хол байна гэсэн. Яагаад? Бурхантай ойрхон алхах юмс хийж ингэж ярьдаг. Бурхантай ойрхон алхах юмс юу гэж ярьдаг вэ? Би гэмтэй, би нүгэлтэй, би Бурхны өмнө асар их хөршөөлийг авсан хүн гэж хэлдэг. Амен үү? Библиэд байгаа олон бааtruудын түүхийг мэдэн зөвхөн Паул биш. Бид нар Исаягийн амьдралыг харах юм бол Библийн иш үзүүлэгч Ирэмэгийн амьдралыг харах юм бол тэд Бурхны оршиход, Бурхантай уулзах үед, Бурханд ойртох үедээ хэлсэн үгсийг та нар хараа. Би ариун гэж хэлдэг үү тийм нар?
Би бузар хүн биш ээ. Би бол дээр юм байна. Би арай гайгүй юм байна. Тэрийг бодвол би зөвхт юм байна гэж хэлдэг. Тэр хүмүүс бурхантай ойрхон алхахчаад амнаас нунжаа өгс. Би бузар уруултай хүн гэж хэлдэг тийм. Би бузар уруултай хүмүүсийн дунд амьдардаг. Би нүгэлтэй. Эзэн би биш ээ. Би таны үгшил тэнцэхгүй гэж хэлдэг тийм. Яагаад? Тэр бурхантай ойрхон алхахчаа шүү. Бурхны ариун байдал, бурхны алдар бид ямар гэмтээ, ямар их сул дорой, ямар их өршөөл нэгүсэл хэрэгтэй хүмүүс гэдгийг бидэнд илчилж харуулдаг. Тийм учраас хэрвээ хэн нэгэн хүн итгэвч ариун амьдрал байгаа бол тэр хүн өөрийнхөө ямар их ариун бус болохыг маш их өгүүлнэ, харин гэрчлэнэ гэсэн үг. Амен үү? Амен. Монгол монголчууд хэлдэг тийм үү? Эрдэмтэй хүн даруй их мөрөнд дөлгөн гэж хэлдэг тийм. Маш их зүйлийг мэддэг хүмүүс их даруй байдаг шүү дээ. Та нар мэдэх үү? Маш их зүйлийг мэддэг байх тусмаа том том эрдэмтэд та нар хараараа. Маш ухаантай хүмүүс тэр хүмүүс би мэдэхгүй гэж хэлдэг. Яа тэдний мэдлэгт хязгаар байгаа гэдэг хүлэн зөвшөөрдөг. Тэгэд юу ч мэдэхгүй байгаагаа хүлэн зөвшөөрч их зүйлийг мэдэх тусмаа тийм үү? Гэтэл харин ямар хүмүүс тодордог вэ? Ямар их хүмүүс их томроод байдаг вэ? Өөрөөхөө юу ч мэдэхгүй байгаагаа мэддгүү хүмүүс тийм үү? Бүх юмыг мэддэг юм шиг ярьдаг тийм үү? Тэгэхээр энэ өөр хандлагын тухай ярьж байгаа юм шиг тийм үү? Их зүйлийг мэдэх тусмаа бид мэдэхгүй гэдэг хүлэн зөвшөөрдөг. Бурхан дайрдах тусмаа бид ариун биш гэдэг хүлэн зөвшөөр. Удирдахч хүний үлгэр дүүрэл Бурханы дотор хийгдэж байгаа Бурхан удирдахчийнхаа дотор хийж байгаа Бурханы нэгүслийн ажил. Тэр нь гадна Бурхан гадна тийм үү? Удирдахчийн үлгэр дүүрэлээр хүмүүс харагдаж байгаа Бурханы нэгүслийн ажил болж байна. За энэ хүрээд би өнөөдрийн номлыг дүгнэе. Би 5 үйлчлэл дээр өнөөдөр та нартай нэг л гол санаан дээр ярьсан. Энэ бол удирдахч хүний дотор хийдэг бурхны ажил. Та хэн нэгнийг хувьсган өөрчлөхөөс өмнө, тийм үү? Хэн нэгнийг өөрчлөгдөөсэй гэж хүсэхээс өмнө эхлээд таны дотор нэг ийм зүйл болсон байх ёстой шүү гэдэг зүйлийн талаар бид ярьсан, тийм? Энэ бол бурхны нэгүсэл. Дүгнэе бүгдээрээ бид юу гэж сурсан бэ? Өмнө нь хэн байснаа яагаараа гэж сурсан бэлээ? Өмнө хэн байснаа санаа. Өнөөдөр яг үнийг мартцсан сүүлийн өдрүүдэд энэ талаар ерөөсө бодоочгүй явж байгаа итгэгч нар байгаа бол би таныг энэ 7 хоног цаг гаргаад Бурхны өмнө ганцхархнаа суугаад Бурхан тань ямар сайн хандсныг, Бурхан таны ям хэн байхад хэн болгосныг, юу хийснийг та санахын тулд цагийг гаргаасаа гэж ятгахмаар. Энэ бол өнөөдрийн номлын маш энгийн практик хэрэгжүүлэлт. Бурхан дээр ирэхээс өмнө та хэн байсан? Бурханы нэгүсэл тань амьдрал юу хийснийг та эргэцүүлнэ гэсэн үг тийм үү? Та энэ цагийг гаргах уу? Та өөрөө чимээгүй цаг дээр Библийн судал дээр эсвэл өглөөний залбирал дээр ирэхдээ та цаг гаргаад би хэн байлаа гэж. Тэгээ Бурханы нэгүсэл таны дотор хайрын шинэ өдөөлтийг өгөх болтугай гэж би залбирч бас хүсэж байна. Бурханы нэгүслийг ойлгох үед таны дотор бас хайр дахин шинээр төрдөг бэлхдэг баг. Тэгээ тэр хайраар таны үйлчлэл, үрчэмс, таны амьдрал илүү баялаг болдог гэсэн. Бусдад нөлөөлдөг гэсэн. Бурхан таны төлөө юу хийсний төлөө та үргэлж талархагч байгаа. Амен. Та өнгөрсөндөө хэн байснаа санала. Дараагийн таны хийх алхам юу байх нь вэ? Та Бурхан талархаж эхэлнэ гэсэн тийм үү? Яг Паултай адилхан. Паул хэлсэн би Бурхандаа үргэлж талархдаг гэж хэлсэн. Эн нэгүсэлтэй хамт тийм үү миний амьдралд ирсэн итгэл хайр минь бэлхэн байна. Би бурхандаа үргэлж талархдаг гэж хэлсэн. Санаата болон санаандгийн нүглийн талаар бид ярьсан. Ах түнраа. Хэрвээ та үннийг мэдсэн атлаа санаатайгаар үргэлжлүүлэн бурхныг эсэргүүцсэн хэвээрээ гим нүгэл үйлдэж байгаа бол би өнөөдөр таныг эргээсээ үнний мэдлэгийн дагуу амьдарч эхлээсээ Бурхны өршөөлийг олж аваасаа гэж таны төлөө залбирч бас хүсэмжилж. Хэрвээ та яг энэ замаар удаан явбал
өргөжлүүлэн явбал танд өршөөл байхгүй гэдгийг би сануулж. Танд бурхантай нөхөрлөх нөхөрлөл байхгүй гэдгийг би танд сануулж. 1-р Иохан номын дуршлагаас. Гөрөө гэрэл талхдаг гэж бодоод харанхуй талхаж байгаа хүн бурхантай нөхөрлөх нөхөрлөлө зогсоодгоо гэж хэлсэн. Маш олон харамсалтай, маш олон христчид яг энэ зам дээр алхдаг. Тэд бурхантай нөхөрлөл нөхөрлөө зогсоосон байна. Танд ерөөл байхгүй. Тэм учраас сахтаа нараа та санаатайгаар үргэлжлүүлэн гэм хийсээр байвал та зогсоох шээ. Та бурхны гэмшин эргэх ёстой гэж. Бурхны өршөөлийг авсан хүмүүсийн хувьд, бурхны нэгүслийг харсан хүмүүсийн хувьд таны хайр, итгэл, бэлхэм дүүрэн байгаасай гэж би залбирахыг хүсэж байна. Та бурхны нэгүслийг харуулж байгаа юм. Та үлгэр дуурайлал болж амьдарч байна. Та энэ амьдралаараа бусдад Христийн сайн мэдээг гэрчлэн амьдарч байна. Бүгд хамтдаа суудлаасаа босоод Эзний өмнөрөө хамт залбирал нэгтгэцгээе.